чи жоохон ойртох уу энэ гэрэлтүүлэг жоохон биш л ажиллаж байгаа гэдэг хай нариулахчаа яаж in Цуур үү, цуурын он ойрлогч аа. За за. За сайн уу? Намайг Жорж гэдэг. Хэрвээ та хэр амир веб цуурлын эмчлэгийг анх удаагаа үзэх гэж байгаа бол энэ хүү цууррал дээр би аимшин кинонуудыг нийтдээ яг хэдэн цацоод хэсэгтэй вэ гэдгийг нь тоолж, за бас өөрийнхөө харах онцгээр тулгуурлан тэрхүү аимшин кино яг хэр хүн айлгах чадалтай амир кино вэ гэдгийг нэгээс 10 онооны хооронд үнэлдэг байна. Өнөөдрийн минь онцлж буй кино бол Тун саяхан буюу энэ оны 1 сарын 26-нд нээлттэйсэн Найруулгач Rice Waterfield-ийн Windup Blood and Honey химэ кино байнаа. За тэгээ энэ киноны талаар бол манайхан бөөнөрөө мэдчихэж байгаа. Би дүнгийн трейлерн гараад нэлтэй хийгээг баخت нь өмнө бичлэг хийжсэн. Хэрвээ тэр бичлэгийг үзээгүй хүмүүс байх юм бол бол манай Winnie the Pooh гэдгээр хөөхөн өхөрдөн баавгаан дүр байгаа штэ тий. Хуулийн дагуу анх зохиогддож байснаас хойш 70 жил болсон. Оюуны өмч public domain гэж юм болдог. Тэгээд манай Winnie the Pooh маань public domain болсон баггүй. Хүссэн хүн болгон нь энэ дүрийг өөрийнхөө кино миноч юм уу ямар нэгэн ажилда үнгүй ашиглах болдөг болцсон гэсэн үг. Тэгээ яг ийм болоод нэг Grand Angle Bačka яг кино найруулагч гэж би хэлмээргүй байгаа энэ үнийг. Яг энэний нэг ашиглаад манай хөрхөн Winnie the Pooh-гэр маань амьшин кино хийцээ. Тэгээ ашигаач маш ца олж чадсаа. Юрдөө 100,000 долллараар хийцсэн гэнэ, ойлговгүй. Тэгээ олсон орлого нь болохоор 51 сая доллар. Тэгээ 51 үржүүлээд авцсан мөнгө одооч явахдаа тэгээ энэ копирайт болон паблик домейны асуудлууд нь алидийнэ шуугаад, дуусаад, хоцрогдоод, мартагдаад хүмүүс нэх яриа хабльцсан. Тэрнийхэн талар тухайн үед мэдээл авч чадаагүй, хоцрогдоод үлдсэн хүмүүс байвал миний энэ бичлэгийг үзчихэд ороод ирэхгүй те. Өмнө тэгээд энэ киноны талаар хангалттай мэдээл хөрөгдсөн болохоор өнөөдөр би зүгээр л саччаалтыг нь тоолдгороо тоолоод өөрөөсө сэтгэллийг хилээд оноо өгнө те. Нэг темир хүл байндаа тэгээд олон талаар юм ярилгүйгээр киноныхоо үл ялталгаар харцгаая. 5 6 7 8 амтур хацамч мас оорн галзуулахд гац хуруу нөөмөрч нуурч нурууч төгс эй байд бич зуурч төгс чамд хийх хөөс мөр мөр шиг эхэр кино мэн нэг жоохон аргуу хэсгээ анимашн экспозишн хэсгээр эхлэх бөгөөд одоо тэгээд Winnie the Pooh болон Piglet энтергээд хэд хэдэн амтны Christopher Robin-тай холбоотой байсан холбооныхан талаар тайлбарлаж байгаа юм л та. Тэдэн дэ найзалж хоол энтер өгдөг байсан Christopher Robin-с мэдээж тэгээд хүүхэд байха болоод оюутан энтер болоод тэд нар дээр ирхэ болцсон. Улмаар хоол авчирч өгдөг байсан цорын ганц хүн ирхэ билсэнээр энэ дараагдж байгаачлан ясарс болтлоо турад үлсөөд сүулдэ аргагүй ирхэнд өөрсдихөө дундаа иор гээд нөгөө элцгэ идсэн байдаг. Шарж идсэн юм уу? Амдаар нь идсэн юм уу? мэдэхгүй. Ямар ч тач эдгэр чинь амтнч гисэн хүн ш тэж нас. Тэр явдлаасаа болоод асар хүнд хэмжээний трама аваад хуу муusik тэр дундаа Кристофер Робинсник асар ихээр үгүй ядаж өшөө хорсол тесэр амьдлаа өргөлдүүлж л дээ. За тэгээ энэ бол том болсон Кристофер энэ нь болохоор Кристофорын найрч байгаа охин гэх юм да. уу. Үчнээ олон жил захаа за наач хүү найзуудыгаа өсгөж хайж явцгаадаг ямар нүрээрээ боцж ирж байгаа мэдггүй заяа. Ямар ч байсан найз охнод агуулад манаид дэй тоглоддог байсан ойдо аяллаар ирж байгаа Эхин дэ тэгэл манай эмчтэй уул мөр юу ч харагдахгүй байсан ч цус майгийн юм дээр нь наалтсан вини пуугийн зүгийн балныхан сав биднэрт таальт харагдана. За тэгэл энэ миний нуршаад яхав дэ ойлгомжтой шүүгээс. Вини пуугийн гертэнд орж юмхам үзэжгаад орж ирэхтэн орон доогоор ноогдон шүнс усны дараа нууцар зүхтаах гэж оролдохдоо пиглетд баригдаатагд. Най зохноо налуулаад өөрөө вини пууд чирүүлээд яваад өгнөө. Э өгөн анимац хийсгэр ингэж чирж яваад Кристофрийг шатааж алж буу зураглал гартын гэхдээ ямар ч үсэн Кристофрийг алаагүй. Заарий энэ дарагдж байгаа Мария гэж нэгтэ бол манай цаг голд өрөл юм да. Өөрийн хэн хаас айгу дагдаг үйсэн нэг гаж донтноос болоод одоо хүртэл ингийн амьдралаар амьд чаддаг го параноид юм гэдэг. Тэ хэсэг найзууданд цуглараад мана үний сэтгэл санааг нь дэмжиж бүгдийг сайхан мартуулаад амраах цорилгоор хотоос зай таниг лагрин байшин 6 алгаар ирж байгаа нэ. Заа ойж байгаа Мария яг нүлээ ямар муха айлган царайтай юм бэ гэж хэлтерч амралтыг үрдөнтэй ойлгож нэгэн төрөг амьд харилцаа үүсгэхийн тулд нэг охин нь посттойхаа удсыг хураагад авдаг Яг ойлгож болохгүй шалтгаантай л дуудсурааж байгаа юм. Тэгтэл тэгээд гол дөрүүд мэн цагтаа дуудаж чадахгүй байх нь киноны зохиолд чухал ууцраас тэрэндээ хүрэхин тулд жоохон хямдхнаас гадна залхуу шалтгаан зохиолд оролцсон юм шиг л санагдаад байгаа надад бол. Хоцорж иржсэн нэг огнооны машин тагаа төөрөөд ой дундуур сүлжээ аж гүүжоод винипуутэ таарх нь ойлгомжтой. Кичнээ зугатасан жалуулах анж гэсэн ойлгомжтой. Манай зарим муу монгол кинонууд дэрс юм өнөмсгөлгөө цосны сэжиг гардгүй шунэр. Ямар ч тач манай гол дүрэнсрүүд мань байшандаа тогчиж аваад жоох эн тухалцхахад ерөнхий дүүлээ дөрүүддгээ танилцж аад. Нөгөө утсураагад исэн дараахан царайтай охин нь Джессика, удсаа ганцаархна хураалгаагүй нүцгэн зураг мууг дарах дуртай шоучэн охин нь Лара. Тэд нэг хосууд байгаа. Алис, тэгэд заув. Төртөө дэргүүх нь штэ. Ямар ч чинь үер Винни Пуу, Кристофорыг Ян Зэнзи аргаар тамлаад байж идэг. Эхлээд нурууг нь баахан шавхурдснаа. Сүүлдээ бүр найз охныхын цогтсыг нядлаад, цулсаар нь Кристофорыг усанд оруулаад, усанд оруулаад ч гэжтэй, цулсанд оруулаад ихтэй болоо. Юу нэгэл Винни Пуу, Кристофор хоёр хоорондоо интернетэрч юм уу холбоо тогтоодоггүй байснаас болоод ийм болж байгаа штэ. Энивишн бол хэрэглэгчддээгээ дандаа холбоо тогтоодог. За UniVision ба да, штэй те 7 өнөг болгоны ихний өдөр буюу даваа гарагт өнгөрсөн 7 өнөг UniVision video-с сан шинээр нэмэгдэж орсон контентуудын мэдээлэл нь очдөг байхгүй юу мэйлэр одоо яг энд ингэж миний мэйл дээр харагдаж да, штэй те вини бүхийг би бас UniVisionд да орсон гэдгийг нь ингэж над руу ирсэн мэйлээр ах мэдэж авчихсан байхгүй юу тэгэ хэрвээ та UniVision-ы хэрэглэгч те тэгтээ таны мэйлэр чим юм ирдэггүй болвол яг одоо би description яг энэ доор зааё яг одоо одоо энэ доор яг одоо description руу хартан нэг линк байгаа зтэй яг энэ линк дээр хэрхэн UniVision-ы хэрэглэгчэд өөрсдих хөө гэдэг яг ингээд бүр амар ойлгомжтой туториал ингээд дараална ингээд зааварна байгаа зааё. Тэгээ яг энийг сайхан дагаж мэйлээ бүртгүүлээд UniVision-ийн видео санд шинээр орж бүхэл сонирхолтой контентудаас бүгд уусраа. За бишлэг рүү иргээд орой. Лара зураг мураг дарсан шиг хөхөө гайхуулан усан санд хөвдөж байх үед нэг селфийн дээр нь Win Nepo артн ойжин. Тэгсэн амар тэнэг тэнд хүн байна уу гэж жоохон асууж хийснээр зүхтхэн орондоо буцаад усан санд руу ороод хөвдөэтгд. Ийм тэнэг бол угаасаа амд яваад жахв. Охтын хоёр нь Ларагийн ойрлогыг сонсоод гарахтаа цогцгийг нь харж, за ер нь том асуудалд орсон юм байна гэдгээ ойлгохоос гадна цонхон дээр нь үений пүү гравт буюу зайл, арил, жили, тали явчихсан байт. За тэгээ сандралцгаагаад яг яаж аагаад чим тэд нар нэгнээсээ салж явж тааран хоёр нь усан сангийн өрөөний хаалгаар гарах гэж үзсэн ч пиглеттэй таарад нэг нь алуулж, нэг нь барьцаалуулнаа. Тэгээ тгснэг сонин газар хүлж тавьснаа алгадаж ухаа алдуулаад ухаа алдсныхаа дараач хэлсэн дахин дахин алгадаад идэг. Тэгс нэг ус яг ягаад чин пүү тэр охиныг зүгээр л хайж яваад явсныхан дараа октод дээр сулцдгийг. Сулцаад шууд зүхтэйхэн орон дэнд өөр хүн амтан байвал ингээд үлдээгээд явж болохгүй штэ. Туслах хэрэгтэйгээд пүүгийн гэрлөө орохдоо Кристофортой таарлгүй яах вэ? Кристофорыг сулцгаад дахиад нэг хүлүүлсэн юмхтээ таарч суллan. Яг явдгын даваан дээр нөгөө нэг балаа юм цонхны тусгалд өөрийнхөө ирэмдгэлүүлсэн царайг хараад орилж морилсноо. Би энд дэс зүхтггүй би тэр хоёр навшийг цаавал ална гэж хашгираад өөрсдөө байрчлал бариад хүчдэг. Тэгээ уг нь энэ авгаа буутай заяа. Тэгээ пиглетиг ирсний дараа шууд буудчих орондоо да олонтол юм хуцаж худзач хуцажгааад яг буудсан чинь буун ажилдгүй. Төрөн пиглет пүү хоёрыг дуудахад байршлаа зааж өгөхгээд хаашаа ч хамаагүй хид хид буудцсан баггүй юу. Тэгээ сумын дуусах юм шиг байлаа. Улмаар тэр балаа авгаалулж ядчихт энэг эргүү горын юм энэ үеэр зугатаахын орон зүгээр хараа суугаад идэв. Ажиллаа дуусчаад тэднийг барьчилгүй яхав тэ. Хорины зугатаагад нэг нь арт үлдэхтэ пиглитийг цохиж өн гаж амжтдаг. Пү нөгөө хоёрыг хөөж явах үеэр тэр үлдсэн юмхтэн пиглитийг хүлд суулгаад сүхэр нэлэн хитудаа цохиж алнаа. Пиглитиийг орьлог чимээгээр пү нөгөө хоёрыг ориод буцаж очино. Тэгээ энэ пиглитийг цохиж алсан дурааг ууган зучдах хэстэй л доо. Тэгэн тэгээ Тинхтэй цухтах гүйж байгаадаа алуулчих тийм. Энэ хоёр маань цухтаад явсаар ашгүй нэг юм зам дээр машинтай дөрвөн залуутай тарч аврагднаа. Нөгөө дөрв нь ерэн жоох эвгүй гара зайв. Тэгээд пүг харснаа жоох октоо дэрлэхэд байгаа юм уу чи гэж мэгээ зодтолтохоор болдгоо. А нэрэ Кристофер ч юм асан мэд байгаа л үү те. Яг яажгаа эднээс алчлаа. За за тий тий хамаа алгаа. Тэ өгөн Кристофер гойдог байхгүй юу? Миний өгшөө наад очноо битий ал лөө. Гимгүү штэ. Мен ч гимтэй. Намааг оронд наал. Гисэн ч пүү ю лэфт буюу чи яваа биз дэ гэж хэлээд манай гол дүрий очноог алччих. Тэр тэгээд гол дөрвийн өхин мэн маш олон удаа хотхлуулж үхэд Кристофер харин пүүгээс зүхтаа чадснаар кино маанд босчихов. За тэгэхэр Winnie the Blood and Honey хэмээх энэ киноны мэдээлэл credit-ийн оролцооллогоор тоолох юм бол яг 1 цаг 21 минутын урттай кино байла. Тэ миний тоосноор бол яг 8 цач өд гэсэн үг. Тэгэхэр хэрвээ та энэ хөгийн киног үзэх гэж байгаа бол дунд чаар 10.1 минутанд 1 цач өд гэсэн үг. За би яг review-сгээ ивлүүлэхдээ нэг сонирхолтой баримт хэлээд ихлүүл чи. Энэ Winnie Poo-гийн одоо тэ маск шүү дээ тэ. Энэ кинонд ч зориулж хийсэн маск ч биш юм бэлээ. Ян зин зин aimshii mask зардаг immortal masks гэдэг вебсайтаас 500 75 долллароор худалдаад авцсан мэсгүй гэдэг шиг. Юу нэг энэ баримтаас нь л энэ киног бүтээсэн хүмүүс ямар шоу хэмжээний ач холбогдол гаргаж, ямар шоу хэмжээний хүч хөдлөмөр зарцуулсан бэ гэдг нь ойлгомжтой байгаа. Winnie the Pooh-ийн copyright нь public domain болчлоо. Амшин кино хийвэл хүмүүс угааса мо кино байсан ч мөнгө төлөөд үзнэ. Гэл 100 сая долллароор хийгээл 51 сая болгоод авцсан хямтхан хийцтэй, хямтхан CGI-тай, хямтхан масктай хамтхан гинэ. I fucking hate this movie. Тэгвэл би яг бодсон баггүй. За бас арайч те кинонд бас те тэг оноо өгөх инж бас хайшаа яд жил нэг оноо өгчэй гэж бодсон. Тэгтээ одоо яг энэ киноны би яг юунд нэг оноо өгөх үү те. Winnie the Pooh-ийг чи өөр та ямар гоё алгадсан бэ? Winnie the Pooh ямар урлаглаг, ямар гоё секси алгадсан бэ гэж тэгэж би нэг оноо өгөх юм уу? Би бол чамроо ингжил харан нэрэ. Тэгвэл би тэгэ тэг оноо өгч жагаа. Тэгвэл би яг нэг л юм ойлгола заяа өнөөдөр яг энэ бичлэгний ингээд те зохиолын бичээ суучихта нэг л юм ойлгола. Би дахиж ийм хогийн киногоор хизээчвчлэг хийх гүзэе юу?